За нэгдүгээрт төр хувийн эмчлэгийн түншлэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль орж ирж байгаа 37.1.3-т нийтийн зориултад дэд бүтэц төрийн үйлчлэгээ хэвийн тасралтгүй хангаж нэн яралтай нөхцөл үүссэн шалтгаанаар энэ хууль заасан аргаар төслийг зарлал сонгон шалруулах хугацааг мөрдөх боломжгүй гэсэн үг байгаа. Энэ дээр хууль эрх зүйн тайлбарыг надад өгнө үү? Энэ дээр хоёрдугаарт төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хуульд нийтийн зориултад дэд бүтэц гэдэгээр нэн яралтай нөхцөл үүссэн тохиолдолд сонгон шалруулалт зарлахгүйгээр төслийг хэрэгжүүлэх чадвартай хоёроос доошгүй хувийн хвшлийн түншлэгчид урилга хөргүүлж хилцээ хийж хамгийн сайн нөхцөл санал болгосон түншлэг гэрээ байгуулах боломжийг нэмэлтээр тусгасан болно гэж байгаа. Энэ хоёр дээр та бүхэн яг эрх зүйн тайлбарыг ямар үндслээр вэ гэдгийг гаргаж өгнө үү? Гуравдугаарт төрийн өмчийн нийслэлийн өмчийг шилжүүлэх тухай улсын хурлын тогтоолын төслийн талаар би бас тодруулж асуумаар байна. Энэ дээр эрдэнэ 5-7 хувьцаат компаниас авсан санхүүжилт 1 их найд 242 тэрбум төгрөг. Ингээд хоригдлогдсон алдагдал 790 тэрбум төгрөг тус тус байна гэж байгаа. Үүнийг 5-7 түлш хувьцаат компаниг нийслэлийн өмчлөлт шилжүүлэхэд энэ асуудал гарах уу? Энэ асуудал ямар нэгэн байдлаар бэрхшээл бий болох уу? Энэ хоригдлогдсон алдагдал өрийн талаар шийдэл гаргасан зүйлүүд байгаа юу? Гэсэн ийм гурван зүйлийг би тодруулж асуугаа, дараад нь би тайлбараа бас шаардлагатай бол тодруулж асуунаа. За асуултанд хариулъя. Хэн хариулах вэ? Хариулах юм байна уу? За, 8-8 микрофон. Ажлын хэсгийн 8 дугаар микрофоныг өгье. Сангийн амны хууль эрх зүйн газрын дарганы хөлд Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Төр үйлчлийн дүншлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн оруулсан нийт яралтай хэрэгжүүлэх шаардлагатай төслүүдийг санхүүжүүлэх боломж хонц учраас нийцэн зориулалтаа дэд бүтц төрийн үйлчлэгийн хэвийн тасралтгүй хангах нийт яралтай нөхцөл үүссэн шалтгаанаар төрөөс санхүүжилт гаргахгүйгээр хувийн хвшлийн хөрөнгө оруулалтыг татах зорилгоор төр үйлчлийн дүншлийн хүрээнд хувийн хвшлийг сонгон шалруулалт хэлэлцээ хийх түншлэлийн гэрээ байгуулан ийм шаардлага үүсэж байгаа гэж үзсэн. Төр үйлчлийн түншлэлийн тухай хуулийн дагуу төслийг бэлтгэх сонгон шалруулалт зарлах түншлэлийн гэрээ байгуулах хамгийн багадаа 2 жилийн бол хугацаа зарцуулахаар байгаа. Тийм учраас нэн шаардлал нэн яаралтай хэрэгжүүлэх шаардлага үүссэн тохиолдолд бол тухайн энэ хугацааг мөрдөхгүй байх ийм зохицуултыг оруулж ирсэн. Энэ яагаад гэж байгаа вэ гэхээр нийтийн зориултад дэд үтс төрийн үйлчлэгийн хэвийн тасралтгүй хангах нэн яаралтай ийм төслүүдийг бол энэ аргаар явуулна гэж үзсэн. За, тодруулга. Та сангийн сайд болдын чухал нэмэлт хариулт. 5-7 төлш компанис руу шилжиж байгаатай холбогдуулаад энэ аж ахуйн нэгжийн тэр балансын дээр байгаа бүх юм дагаад шилжнэ л дээ. Ашигч бай, алдагдалч бай, хүний нөөц нь, хөрөнгө нь бүгд л дагаад шилжнэ. Тэрнээс биш, тэрийг одоо хаашаа нэг газар төсөвт байгуулга руу ч юм уу төсөв рүү ч юм уу чигддэг тийм төсвийг нь хогийн сав шигтэй гэж харах тийм усуд гарахгүй байхаа гэж найдаж чинь. Тийм учраас бүх юм тэрийгэ дагаад шилжнэ. Аж ахуйн аргаараа тэндээ тэгээд хоорондоо учраа олно үз. За, сайн хүүгийн Ганбаатар гүшүүн тодруулах 1 минут. Тэр нийслэл гэдэг чинь Нямбаатарт л одоо энэ өрийг хувьд нь өгж байгаа биш шүү дээ. Нийслэлийн ард иргэдэд л энэ 5-7 төлсний энэ алдаатай 790 тэрбум төгрөгийн хуримтлагдсан алдагдал 1.1 найдын санхүүгийн энэ бэрхшээлүүдийг
Улаанбаатарчуудад өөрүүлж яана гэсэн үг. Энийг ингээд тодорхой үе шаттайгаар дараа нь яаж зохицуулах вэ гэдгээ ярихгүйгээр зүгээр л ингээд нөгөө бэлчээрээр нь зарна гэдэг шиг ингээд өрөнд оруулж болд юм уу гэсэн тодруулж асууж байгаа хэлбэр. Хоёрдугаар зүйл бол тэр дөрөв дутуул хариуцчих шиг боллоо. Миний энэ дээр бол бүр наривчлан тодруулах юм бол урд өмнө хэрэгжүүлж байгаа зарим бүтээн байгуулалтыг EPC гэж яриад байгаа шиг байна. Түлхүүр гардуулах гэрээ гэдгээр ингээд өгчүүл бүх юм аз жаргалын манлайд хүрчнэ гэсэн санаа байна. Энэ өөрөө зөрчигдөөд энэ өөрөө биелэгдэхгүй болвол ямар хариуцлага, ямар зохицуулалтын механизмууд байгаа вэ гэдгийг л би тодруулж асууж байгаа хэлбэр шүү. Энэ дээр тодруулга авъя. За хариулъя. Ажлын хэсгийн 6 дугаар микрофон худалдаа авах ажиллагааны газрын дарга Батцуул. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Төрийн худалдаа авах ажиллагааны газрын дарга Батцуул. За том төслүүдийн хувьд EPC контракт буюу түлхүүр гартуулах гэрээний нөхцөлтийг хийх асуудлаар үндсэндээ том төслийг 3 үе шатанд хэрэгжүүлж байгаа. Эхлээд концепт дизайн буюу техник эдийн засгийн ерөнхий төлөвлөгөө. За энэ дээрээ үндэслээд дараагийн шатны инженерингийн тооцоо, тэгээд procurement буюу худалдаа авалт, тэгээд барилгын ажил гэсэн гэрээ байгуулж байгаа. Мөн энэ гэрээнд хяналт тавих этгээдийн хөндлөнгийн этгээдэр гүйцэтгүүлэх энэ 3 гэрээг энэ тендерийн хуйлд оруулсан нэмэлт зохицуулалтаар хийхээр хуулийн төсөл тусгасан байгаа. Энэ аргаар хийх худалдаа авалтын жагсаалтыг засгийн газар батлна. Тэгэхээр бүх тендер шалгаруулалт энэ аргаар яваад гэсэн зохицуулалт бол байхгүй. За хариулт болсноо Ганбатар гүшүү. За